Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын Их Хурлаас 2021 оны 4-р сарын 22-ны өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 02-р дүгнэлтийн тухай Монгол Улсын Их Хурлын 38-р тогтоолд 2021 оны 4-р сарын 29-ны өдөр Монгол Улсын ерөнхийлөгч бүхэлд нь хориг тавьсан. Төрийн байгууллалтын байнгын хороо 2021 оны 4-р сарын 29-ны өдрийн хурлаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцлээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг байнгын хорооны хурлаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Өө Шижир танилцуулсан болно. Байнгын хорооны хурлаанаар дээрх асуудлыг хэлэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн Дээд Тогтогсрон Б энх хоёр нар Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийн талаар асуулт асууж Улсын Их Хурлын гишүүн Ж Батсуур Б энх хоёр нар саналаа илэрхийлсэн. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн 78.6% нь Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 02-р дүгнэлтийн тухай Монгол Улсын Их Хурлын тогтоолд бүхэлд нь тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 02-р дүгнэлтийн тухай Монгол Улсын Их Хурлын 38-р тогтоолд бүхэлд нь тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хилэлцсэн эсэх талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.